томилгооны сонсголын зүйл төрвий зарим талаар мөнгө хөрөглөж үнтэй санал нэг байна. Нач хэлт үг зүйн хувьд ч гэсэн утаагуулгын хувьд ч гэсэн улсын хурал танилцуулснаар энэ томилно энэ томилгийг ингээд бичсэн юм яав чи дунд нь чөвшилцэн гэдэг үг оруулцж байгаа юм. Танилцсан гэсэн юм оруулцсан байна. Энэ чөвшилцэн гэдэг чи ярина гэсэн үг шүү дээ. Тийм үгүй. Авахгүй гэдэг юм. Энэ чи яа харахгүй зөрчлөх юм гарч ирээд байгаа байхгүй. Энэ дэр их хурл өөр өөрийнхөө томилдог альбом шалтнууд руу сонсгол хийх эрх нээлттэй. Бусад субъектийн томилдог зүйлүүд дээр бид нар хуулийн өөрчлөлтийн дотор нь хийгээд өгсөн дээр байна. Одоо энийг хүлээж аваад тэгэхгүй бол энэ чи зөв буруу өнөөдлээ гэдэг. Иртэл хэрэггүй одоо энийг цэцтер очиад дахиад яалтчихгүй ингээд үндсэн хууль дээр бичсэнээс өөрөөр бид нар бичиж төөл баталчихад байгаа байхгүй юу? Хэн шалгалтын хууль гэдэг. Цэцтер очиад өвчнгүү болно өөрөө. Бид нар хүлээж авахгүй гэж ил дараа ч гэсэн. Бүр нуухын авахгүй бүр бүхэлдээ энэ хэсэг чинь бүр байхгүй болгочих шиг шүү дээ. Бүх албан тушаалтнууд чи энэ дотор чи ганцхан эцсийн гишүүний асуудал биш шүү дээ. Хүний эрхийн комисс байна, төрийн албаны зөвлөл байна. Монгол банкны ерөнхийлөгч байна. Ингээд бүх албан тушаалтнууд их асуудал эвгүй байдалд очиад байгаа байхгүй. Тэмийн санал бол энэ мөнгө хөрөглөх шүний хилдгэр энийг хүлээж аваад харин янзлаад их хурл өөртөө хамаархаа бол явуулдгаар явуулаад энэ цэцийн дүгнэлтэнд дурдсан бус субъектийн томилгоо талбаатай зүйлүүд дээр нь бол яг оролцох төвшөндөө л оролцохгүй бол хил хязгаарыг давж оролцох гээд дэмий байхаа л гэж хэрэгч. Энэ яалтчгүй нүцгүй үйл төр бичсэн өөрөөр бичээл гаргацсан юм.